За, энэ удаагийн бичлэгээр Хоньчин лавгийн ахын бичлэгийг үзнэ. Хоньчин лавгийн ахын бичлэгийг үзэхдээ хэдүүлээ нэг бичлэг үзнэ. Одоо бичлэгийг тэр бичлэг гэвэл Доотлын Грэмикс ахын бичлэг үзнэ. Хөгширсөн байна. Ийм бичлэг хийсэн байна. За, энэ дууг нь сонсъё. За минь, сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хоньчин Лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Ман чинь хончин хонь хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө ля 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 ля. Ман чинь хончин хонь хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүүнэтэ хөдөөнийхөө харуулаа хураг шиг харуулаа дэлхийн хурууд харуулаа дугаа олон норгол цагтаа шүүхтэй туулнаа гэхдээ хамаагүй зүгээр толгойд орсноо дуулнаа. Ман чинь хончин хонь хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээр халдвар бай халбгүй хонь мал харилна гэдэг бодсоноос чинь намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа Хоньчин Лавга хэзээ ч бичлэгээ болихгүй. Ман чинь хончин хонь хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө ля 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 ля. Оо, нэг үг хэлэхээ мартсан байна шүү дээ. Баяртай. За, Хоньчин лавгийн ахын бичлэг үзнэ. За, одоо нэг инээдмийн нэг Хоньчин лавгийн ахын инээдмийн нэг бичлэг үзнэ. Энэ бол өрөмтэй борцогны ASMR. За минь, сайн байцгаана уу? Тэгэхээр шинэхэн бичлэгтэй тавтай морил энэ удаагийн бичлэгээр би өмнөх ASMR бичлэгний доор нэлээн хэдэн явсан комментыг та бүхэнд хүргэх чинь. Тэр коммент болохоор өрөмтэй боорцог ASMR хийгээч гэсэн байсан. Энэ удаагийн бичлэгээр би өмнөх ASMR бичлэгний доор нэлээн хэдэн явсан комментыг та бүхэнд хүргэх чинь. Тэр коммент болохоор өрөмтэй боорцог ASMR хийгээч гэсэн байсан. Тэгээд одоо надад энэ хардаа өрөм, шинэхэн өрөм, тэмүүтээ шинэхэн боорцог бүр шаржигнасан юм шаржигнасан шинэхэн боорцог байна. Тэгээд энэ хоёрыг яаж хийж бас хаанаас яаж олж авсныг одоо гарах богинохон бичлэгнээс ойлгож авч үзээрэй гэдэг байхгүй. Зүгээр үз. За, нэг иймэрхүү байна. Тэгээ дараагийн бичлэгээр яг боорцог яг яаж хийдгийг бүр дэлгэрэнгүй хүргэх болно. Тэгээд шууд одоо ASMR руугаа орцгооё. Аяархан ярих хэрэгтэй. Одоо хартаа гэд.. Монгол ASMR. Аа, тэгээд тахгүй би бол угаасаа нэг тийм ASMR эднэр гэдэг зүйлийг сайн мэдэхгүй, угаасаа хийж чадахгүй, зүгээр сая гайхуулсан яа гэдэг тахгүй те. Өрөмтэй боорцгоо гайхуулсан гэдэг шал худлаа. Одоо тэгээ 100 болж гин. Тэгээ хөдөө хамаатан садантай өвөө эмээтэй аав ээжтэй хүмүүстэй гоё 100 болж гин. Хөдөө очиод үхэл саагаад өрөм гаргаад боорцог хайраад ингээд өрөмтэйгөө ингээд боорцог холиод идэх цаг туудаггүй ирж ин да, зуны амралт удахгүй одоо боллоо. За. Оо баяжаа. За, энэ удаагийн маань бичлэг энэ хүрээд дууслаа. Бичлэг таалагдсан бол лайк дараа, тэгээд subscribe дараагүй үзээд байдаг бол subscribe дараарай. За, дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зуур баяртай. Туудаггүй уулзцгаах худлаа дараагийн бичлэгээр баяртай. Үу.